хийжсэн гэлээ. Ээжтэй, таны бяцхан хүү одоо том нэр болсон. Гэхдээ таньдаа би өргөлж ялхаар нь санагддаг байх. Өнгөрсөн хугацаанд таны ган жаргахаас нь илүү зовоос нь их байсан байхаа. Хүн өнөөдөр эцгийн голомтноос галаан тус хаарлаж, аз жаргалтай нэгэн айлын ноён нуруун боллоо. Хүн шүүдрийн туслаар зайж ана, ээждээ мөрөхөд зөвхөн нэг шинийн хуурайсных нь ачиг хариултыг юм гэлээ. Тэгэхээр их хүний ачиг хизээж хариулж чадахгүй юм байна. Ээж, хүн тандаа нэг л зүйлийг амлая. Хүүч, хүний сайн хань, хүүхдийн сайн аав байж, аз жаргалтай амьдарч танийгаа баярлуулна гэдгийг л амлая. Намрын уулна, бугын өрөмтгийг сонсох гэж та минь урт наслаарай. Намайгаа ухаачгийг үзэх гэж ижийн минь та урт наслаарай. Ихийн хайрыг юутай зүрлэх вэ? Намайг бүдэрч хөнхөд гүйж ирээд туслах, бүдэрсэн газрыг нь зөөлөх гэж шорог нь өсөх хүн бол миний л ээж. Тийм ээ, үрийг нь бүх сэрээгэрээ гэж бурхандаа залбирч, хайрын сүм цацлаар үрээ нүмерлөө дунддаг ичийн. Өвдчихвээ гэж сэтгэлийн нэмж, үсчихвээ гэж санаан зовж, даарчихвээ гэж өмнөөс минь зузаалдаг, даанч нэл хаараа юмдаа гэж зулайг нь өндрөлдөг ихийн хайрыг юутайч зүйлшгүй. Ээжээ, охин чинь өнөөдөр хүний хань айл гэрийн эзэгтэй болчоод одоо ингээд хормын ширээний ард суугаад эргээд бодоход би эмэгтэй хүн ээж хүний зовлон жаргалыг ойлгохгүй таныгаа их л зовоодог байж тээ. Ээжээ, охиных нь нууцхан мөрөөдөл юу байсныг та мэдхүү? Би ирээдүйд яг тань шигээ хамгийн үзэсгэлэнтэй, хамгаас сайхан ээж, хамгийн халамжтай, хамгаас түшигтэй хань болохыг мөрөөддөг байсан. Таньдаа барих миний бэлэг гэвэл аз жаргалтай амьдарч байгаагаа харуулх юм шүү ээжээ. Зүүний сүгчөр багтах он чилүүдийн үсгэл зүгээр л дэргэдэн байж харил ичин гэж дуудах болгондоо баярладаг ичил хитэн хөгтдөөр урт насаж. Ичи охин нь таньдаа хайртай. Хонгох хайраараа инрэн жаргаа.